Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэл сүхийн санаачлан хэрэгжүүлж байгаа 3 тулгуурт үндэсний хөдөлгөөний нэг нь Эрүүл Монгол Хүн үндэсний хөдөлгөөн. Тус хөдөлгөөн нь эрүүл зөв хооллолт, эрүүл зан үйл, эрүүл мэндийн боловсрол, нийтийн биеийн тамир гэсэн үндсэн дөрвөн бүрэлдэхүүнтэй. Энэ хүрээнд иргэдийг өвчлөсөн хойноо нэмжлэх бус өвчлөхөөс урьдчилан сэргийлэх, өвчлөлийн шалтгааныг бий болгож байгаа хүчин зүйлсийг арилгах, эрүүл орчин нөхцөлийг бүрдүүлэх, эрүүл хүнсээр хангах, зөв дасгал хөдөлгөөн зохистой амьдралын хэвшилтэй болгох, эрүүл мэндийн боловсрол олгоход анхаарч байгаа юм. Энэ хөдөлгөөний үйл баримтлал хамрах хүрээ хийж байгаа ажил болон цаашдын зорилттой тодтож, хэрэгжилтийг эрчимжүүлэх зорилготой эрүүл Монгол хүн үндэсний чуулган өнөөдөр төрийн ордонд боллоо. Монгол Улсын ерөнхийлөгч чуулганы нээж хэлсэн үгэндээ тэрбум мод болон хүнсний хангамж аюулгүй байдал, эрүүл Монгол хүн зэрэг үндэсний хөдөлгөөнүүд нь хоорондоо нягт уялдаа холбоотой хэрэгжих ёстойг онцгойлон тэмдэглэлээ. Юуны өмнө Монгол хүний эрүүл мэнд, тэр дундаа иргэдийн эрүүл мэндийн боловсролыг сайжруулахад онцгой анхаарч, эрүүл зан үйл, эрүүл амьдралын хэвлэл маягийг хэвшүүлж, эрүүл хүн, эрүүл гэр бүл, эрүүл хамт олныг бий болгох чиглэлээр улс үндэстнэр сэтгэлгээний болон үйл ажиллагааны өөрчлөлт шинжилтийг хийх цаг нэгд болжээ. Монгол Улсын хамгийн том баялаг болох Монгол хүн гэж та бид ярьдаг. Тиймээс Монгол төрийн бодлогын цөмд хүний хөгжил тэр дундаа Монгол хүний эрүүл мэнд, аюулгүй амьдрах орчин, эрүүл хүнс гэсэн тулгуур гурван асуудлыг чухалчлан авч үзэх учиртай гэж үзэж байна. Манай улсад гарч байгаа гэмт хэрэг зөрчил дөрвөлтэй бас буурчихгүй байна. Ялангуяа согтуулах хандааны зохисгүй хэрэглээний сүвдэлтэй зөрчил, гэмт хэрэг нийгэмд үзүүлэх сөрөг нөлөө нэмэгдэж, олон сайхан залуус эрүүл мэндээрээ хохирч, амь насаа алдаж, эрх чөлөөгөө хохирч, гэр бүл үр хүүхэдтэй ирээдүйд асар их хохирлыг учруулж байна. Арих танхимын сөрөг нөлөөс шалтгаалж жилдээ 9-10 мянган хүн орчим хүн амь насаа алдаж байгаа гэсэн судалгаа байна. Энэ нь нийт нас баралтын 60% эзэлж байна гэсэн судалгаа гарчээ. Тиймээс хууль сахиулах байгууллагын албан хаагчид та бүхний манлайлал, үүрэг оройл чухал гэдгийг би бас онцлон тэмдэглэж байна. Ард иргэдийн эрүүл мэнд, аюулгүй байдлыг сахин хамгаалах нь засаг захиргааны бүх шатны төрлийн байгууллагуудын эрхэм үүрэг өгөөд энэхүү үүрэг зорилттой амжилттай хэрэгжүүлэхэд харилцан ойлголцол, хамтын ажиллагаа, хариуцлага сахилга бат, ажил хэрэг санаачилгааны ажиллагаа, ард иргэд улс орно гэсэн итгэл сэтгэл юугүй унаас чухал байт юм аа. Өнөөдөр манай улсад эрүүл мэндийн салбарын нийт монголчуудын эрүүл мэнд маань ямар төвшөнд байна вэ гэхээр бид бүхэн дэндүү хэмжээний тусламж үйлчлэгийг шүтсэнгийн бодлогыг өнгөрсөн хугацаанд явж ирүүлсэн. Тийм ч учраас өнөөдөр манай улсад жил ирэх тусам бараг бүх хил төрлийн өвчлөл нэмэгдэж байгаа гэж хэлж болохоор ийм та баримтууд байгаа. Манай улсын дүнгийн 3.7% нь эрүүл аюулгүй орчинд амьдрах эрүүл орчинд эрүүл хүнс хэрэглэх ийм нөхцөл болцоогоор хангагдсан байна гэдэг ийм тоо байгаа. Тийм учраас бид нар энэ буруу харсан энэ гурвалжин бид нар зөв харуулах зүйлтэй. Тэрний тулд бид нар нийгмийн эрүүл мэндийн бодлогыг маш зөв зохион байгуулалтад хийж хэрэгжүүлэх ёстой. Зөвхөн эмнэлгийн тосон зөвчлөгийн үзүүлэх асуудал дээр хит анхаарал, нийгмийн эрүүл мэндийн тосон зөвчлөгийн асуудал дээр бас орхитуулж ирсэн байна гэж үзэж байгаа. Ер нь бусад улсуудын жишгийг харахад бол нийгмийн эрүүл мэнд анхан шатны тосон зөвчлөгийнтэй санхүүгийн нөөцийн 50-80% бол олгодог. Гэтэл манай улсад бол нийгмийн эрүүлэл анх шатны тусан зөвчлөгийн дээрээ санхүүжилтийн 19.5% л бол үзүүлж байгаа. Энэ бол үндсэндээ нийгмийн эрүүл мэндийн одоо асуудлыг орхитуулж одоо ирсэн байна гэдэг ийм одоо дүгнэлтийг үү. Тийм ч сайжтан одоо бидний эрүүл мэндийг хамгаалах бодлогод өөрчлөлт оруулж нийгмийн эрүүл мэндийн тусан зөвчлөгийг одоо хөгжүүл, хууль эрх зүйн одоо очин бүрдүүлэх, өвчлөсөн хүний эмчлэхээс өвчлөхөөс өмнө өөрчлөн одоо сэргийлэх, иргэний эрүүл мэндийн боловсролыг одоо дээшлүүлэх үндсэн хуулиар иргэн хүн эрүүл мэндийн одоо хамгаалах журам тод үүрэгтэй гэсэн ийм одоо үндсүүлийн заалт ба энэ одоо заалтыг одоо хэрэгжүүлэх тал нь онцгой гарах хэрэгтэй. Энэ өвчлөөс урьдчилан сэргийлэх одоо чухал суурь нөхцөл нь бол энэ биеийн тамир спорт гэж байна. Энэ биеийн тамир спорт өдгөн бус улсруудад яаж хөгждөг юм гэхээр пирамидын бүтц тогтолцоотой. Тэр пирамидын орой дээр нь бидний одоо сайн мэдэх олимп дэлхийн аваргын за мэрэгжлийн спортын багийн спортын тий алдартай тамирчид. А тэр хүмүүсүүд бол зөвхөн спортынхаа ур чадвар амжилтаар үлгэр манлайлал үзүүлэх төдийгүй бүх талаараа одоо өвтөгш үлгэр манлайлал үзүүлж тэр пирамидын суурийг одоо бүрдүүлж байгаа эрүүл мэндэ
хамгаалдаг, өвчлөө сөрчсөн сэргийлдэг, эрүүл ичтэй амьдралын хэв маягийг бий болгодог. Энэ өөрийнхөө гэр бүл өөртөө энэ нийгэмдээ одоо үтгэлж ажил амьдралаа эхэлж одоо явж байгаа тийм алсралтай тэр олон хүнийг одоо үлгэр мандалаар өдөрдөг байхгүй. Хүн амын маань 96%, 90 гаруй хувь нь ингээд ямар нэгэн эрсдэл хүчин зүйлтэй байгаа тэр нь өвчин эмгэх түргэд яана гэсэн шинжилгээний маань нотлогоо байгаа. Тэгэхээр бид нар эндээс ингээд хараад үзэхээр энэ ч өөрөө их амархан баг, зөө хооллох, хөдөлгөө хийх, стресстгүй бах ийм гурван үндсэн чиг баримжаагаа аваад явах нь бол хүн аливаа өвчлөөс 40-60% сэргийлэх эрүүл таа хүмүүсийн хүн амын тоог олшруулах юм боломжтой. Монгол Улсын Ерөнхийлөгчийн зүгээс цаашид эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөнийг эрчимжүүлэх нийтийн эрүүл мэндийн тусламж ялангуяа суур болон анхдагч өртчлэн сэргийлэх тогтолцоогоо улам сайжруулж санхүүжилтийг тогтвортой хүртээмжтэй байлгахад анхаарах ёстой гэлээ. Үндэсний чуулганд эрүүл мэнд, спорт, боловсрал болон хууль сахиулах байгууллага, төрийн болон төрийн бус байгууллага, эрдэмтэн судлаач, олон улсын байгууллага, иргэд аж ахуйн нэгжийн 800 гаруй төлөөлөгчид оролцсоо.